Тэрбээр Цонжин Кибер боардинг сургуулийн амжилттай төслүүдийн үндэслэгчийн нэг болох Алдарсайхан овогтой уд бол. Тэрээр 12-ын 1-р ангийн сурагч, Зүү Зүү Merchandise Agency-г үүсгэн байгуулагч, шилдэг удирдагч. Алсын хараа, зогсолтгүй урагш тэмүүлэх, үргэлж шинэ санааг илэрхийлэх нь тэдний гол баримтлах зарчим юм. Түүний баг хамт олонтой итгэл төгс хамтран ажиллах дараагийн удирдагчийг хайх аялал ийнхүү эхэлж байна. Манай 100 merchandise төсөл маань бүтээгдэхүүн дээр суурилсан байдаг учраас манай багийн гишүүн бүр өөрийн гэсэн өөрөө оролцоотойгоор одоо хүртэл ажилласаар байгаа. Миний хувьд яг энэ тэмцээнээс ямар хүнийг илүү хайж байгаа вэ гэхээр мэдээж багаар ажиллах чадвар сайтай, бусдаас юмаа суралцаж чаддаг, бусдад ч гэсэн түгээж чаддаг тийм хүнийг хайж байгаа. За, тэгээд энд оролцож байгаа нийт 10 сурагчдаа амжилт хүсье.